сайн байцгаана уу? BAYRNII Влогийн ээлжид дугаар 5-та морил. Гэхдээ энэ дугаарыг санаанд бүр хийхээр боллоо. Яагаад гэвэл дөнгөж сая гэртээ бүхтэй салхилуулах гад гарах гад байжсэн чинь хаалганы хонх дуурайд онгойлсон чинь шууд ирсэн байна. Тэгээд шуудан дээр болохоор ийм хайрцаг байна, нэлийн том хайрцаг. Миний нэрийг бичсэн. Би өөрөө ерөөсөө юм захиалаагүй. Тэгээд нөхөрлөгөө залгаа чи юм захиалсан юм уу гэсэн чинь зүгээр задлаад үзээ гэж байна. Тэгээ яг юу би мэдэхгүй байна. Бөөндөө цогта unboxing хийж үзцгээе. За тэгэхээр задлаад үзээ. Яг юу захиалсан бол бүү мэд. Ер нь бол надаа одоо миний төрсөн өдрөөр iPhone 14 авч өгнө гэж ам гарсан. Тэгээ 14 гарсан байна гэж би хэлсэн. Тэгээд энэ Ирландд бол гарах ирээ ингээд ирхэн нэрсэн. Гэхдээ 512 тал Pro Max л байна гэсэн. Миний гарт болохоор нэлээд том болсон. Тэгээд 14 Pro зүгээрээ чивжсэн. Гэхдээ энэ iPhone 14 гэхэд арай том хайрцагтай юу? Тэгэхээр өөр юм захиалсан гэж магадгүй. Бөөндөө задлаад үзье. Яа чи юм бэ? Би яг л 7 илүү 14 оны юм. Миний нэрдээ нэг шуудын ирдгүн багтаа. Хинээс чамаагүй, хайрын захиа чамаагүй ирээсэ гэж ярээс үжсэн чи өөрөө мдээгүй гэж та ийм шуудаа чи. Гэтэ яг юу юм мэдэхгүй. Тэгээ шууд ирсэн дөнгөд камера барьж аваад хамтдаа unboxing хийх болтой. Ингээд харах үгийнхүү яах вэ? За ичгсэл. Өсөн чи энэ жижиг юм биш. Жижиг юм биш. Үе үгүй биш үү? Яа тийм би. Яа 14 Pro исти. Oh my god. How could you do that for me? Ой нэрээ одоо энэ цэнэглэгч нэ. Энэ захиалгын хуудас юм. iPhone 14 Pro 128 GB deep purple өнгөтэй нэг. Oh my god. 14-тэй болчлоо штэ. Тэгээд яг яахстай вэ? Үлэх хэвтэй юу, ирэх хэвтэй юу, баялах хэвтэй юу. Энийг задлах яах вэ? Хүлээж яах вэ? За эртэл нь хүлээж. Тэгээд миний YouTube сувгата 5-та морил өдөр 2-оос хойш шигдэг чинь Ирландын нийслэл төвлийн хотод одоо 19 цаг 21 минут болж байна. Гэдэг чинь бараг 7 цаг 20 минут хүлээсний утсаа лацыг авах гэж байна. За онгойлголоо. Лацаа онгойлголоо. Оо. За ингээ миний утас болсон. Цэнцэрэн. Вау. Гүн яанг. Өнгөтэй юм байна. За тэгээд өндөө онгойлгоцгоо. Вау. Энэ уртлынх нь нөгөө нэг дэлгэцийн холлаас. Вау. Вау, нэрээ амар хөнгөн юм байна. Энэ чинь 206 г. Энийг нийшээ тавьчих. Дотроо USB холболт. Тэгээд энэ дээр болохоор юу байна харцгаая. Энэ нэг SIM гаргагч. За энэ дээр ерөнхийдөө ингэж зааврууд нь байна. Энэ iPhone-ийнх нь одоо нэг тэмдэг.
За энэ дээр ерөнхийдөө утасны мэдээллийн талаар байна. Утасны мэдээллийн талаар байна. За тэгээд хэдүүлээ энэ утсыг. Ер нь бол ингэж л дагалдаж ирсэн байна. Дөнгөж шинэ iPhone авч явал тэгээд нэмэлтээр болохоор цэнэглэгч адаптерын тусдаа үнээр авч байгаа. За адаптерыг бол задлаад яах вэ? Угаасаа адаптер л байгаа. Хэдүүлээ iPhone 13 Pro-тай харьцуулъя. За ингэж яагаад гэрнээс нь гаргаж яагаад 13 Pro, 14 Pro хоёрыг харьцуулж үзье. За ингээд харах юм бол хажуудлаасаа юм. Яг хэмжээний хувьд болохоор яг адилхан байна. За одоо бүгдээрээ уцаа хасаач үзье. Hello. За одоо ингээд хэлээ сонгох юм байна. Англи хэл. Тэгээд за юу ч гэсэн сетап тохиргоог нь хийчихэд хэдүүлээ эргээд уулзъя. Тэгээд давтарчлалын 13 Pro-тай харьцуулж үзье. За одоо бүгдээрээ iPhone 13 Pro, 14 Pro-г хооронд нь харьцуулъя. За ингээ гадна талаас нь харах юм бол хэлбэр дүрс хэмжээ яг адилхан. Барьж үзээ жингийн харьцуулах юм бол 14 Pro арай хүнд байна. 206 грамм гэсэн. Камерын ингээд харах юм бол арын шинээр нэмэгдсэн зүйл нь болохоор ерөнхий хэлбэр нь 14 Pro-гийн одоо камер нь бол хамаагүй том байна. Тэгээд энэ арын гол камер нь болохоор 48 мегапикселтэй. Туслах 2 ультра болон телефото камер нь болохоор 12 мегапикселтэй. За уртлын одоо селфи камерыг харах юм бол энэ камер маань 12 мегапикселтэй. Гол онцлог нь болохоор автофокус нэмэгдсэн байгаа. За дэлгэцэн дээр ингээд харах юм бол одоо энэ дэлгэц ингээд байхад 14 Pro-гийн дэлгэц нь болохоор always display on гэсэн одоо загвартай буюу энэ нь болохоор дэлгэц нь үргэлж ажиллагаатай байна гэсэн. Одоо гэрэл бүдгэрх юм бол дэлгэц дагаад бүдгэрнэ. За бүгдээр харцгаая. Дэлгэцэн дагаад бүдгэрнэ. Шүний одоо гэсэн идэж бүдгэрсэн ч гэсэн одоо дэлгэцэн өрөөлж одоо мэдээлэл дамжуулж яах гэсэн 1 секунд нь нэг мэдээллийг шинжлэх зорилттой. За одоо гэрлээ хасаагаад үзье. Дагаад одоо дэлгэц маань тодорч байна гэсэн үг. Тэгэхээр одоо ялангуяа над чиг шүн одоо хүүхдээ бас хөхүүлдэг хүнд цаг маг харахад бол яг хамгийн тохиромжтой гэсэн үг. За тэгээ энэ дээр болохоор бас шинэ одоо нэмэгдсэн зүйл болохоор энэ dynamic Iceland буюу одоо энэ минийхээр бол энэ одоо туслах зэсэг гэж үзээд байгаа. Одоогоор би ямар нэгэн програм ажиллуулаагүй учраас нэгдэхгүй байна. Одоо жишээ нь дуу сонсож байгаад ажиллуулж байгаа төрд паслсан бол энэ дээрээ дараад ороход бол шууд тэр одоо програм маань гарч ирнэ гэсэн үг. За тэгээд ингээд ороод үзэх юм бол камер дээр одоо ингээд камер дээр болохоо шинээр нэмэгдсэн зүйл нь болохоор action mode байгаа. Энэ нь болохоор хөдөлгөөнийг одоо тогтворжуулна гэсэн. Ер нь бол хөдөлгөөнтэй бичлэгийг хийхэд зориулагдсан гэсэн. За яг ижлэхэн бичлэгийг бүнд одоо хийгээд үзье. За одоо харьцуулаад харцгаая. За зэрэг тавья. Тийм байна тий. Шал энэ нь хамаагүй тод биш. Тэгээ дээрэс нь дүрснийх нь нэвтршил нь хамаагүй тод харагдчих байна.
хүчин чадлын хувьд харьцуулах юм бол iPhone 13 Pro нь болохоор 10A15 Bionic Sipute бол 14 Pro болохоор A16 Bionic Sipute. Энэ нь болохоор ажиллах хүчин илүү хурдтай, дээрээс нь батарей одоо хадгалалт сайн гэсэн үг. Илүү удаан цэнгийн барина гэсэн үг. За тэгээ өөр brightness-ийн талаар. Brightness одоо гэрэлтүүлэх чадрын хувьд болохоор iPhone 14 маань 14 Pro нь 2000 нийтсэн одоо гэрэлтүүлэх brightness чадвартай бол iPhone 13 Pro маань болохоор 1200 гэсэн үг. Тэгэхээр одоо өдрийн цагт болохоор одоо нар одоо утсан дээр тусан тохиолдолд болохоор хуучин утсаа одоо ингэ барихад болохоор дэлгэц маань тод харагдахгүй заавал нэг ингэж үздэг байсан бол 14 Pro дээр болохоор тгийх шаардлагагүй өдрийн нарнаас ч гэсэн маш сайн гэрэлтнэ гэсэн үг. За тэгээд мэдээж маш олон шин зүйлсүүд нэмэгдсэн байна. Одоо тэгээ уцтайгаа илүү татан танилцъя. Тэгээд миний влогийг үзсэн та бүхэндээ баярлалаа. Таалагдах юм бол subscribe дахин мартаа.